За энэ за ямар ч гэсэн одоо манай гишүүдийн хэлц хэсгийн дэмжиж одоо яригдж байгаа. Тэгэхээр одоо энэ асуудлыг бол дэмжихээс аргагүй. Монгол улс бол засаглалынхаа хувьд бол энэ хууль гараад явснаас хойш одоо 25 жил байна уу? 26 жил байна уу? 25 жил байна уу? Ингээ дөрөвтэй өрт хийч чадаагүй. Монголд бол авилах хулгай нүүрлсэн газар гэдэг байгаа гэж нэг том үүр уурхаан бол энэ төрийн өмчийн орон нутгийн өмчийг дагсан компаниудад байна гэдээ одоо бид дүгнээд ярьцсан. Шудраг усыг ч их ярьчлаа одоо. Тэгээд гол нь төр дотроос өөрийгөө цэгцлэх ажлын нэг нь бол энэ байгаамаа. Одоо тэгээд бидний хамгийн арчаагүй байдал юунд харагдаж байгааг нөхөр сайн танилцуулга дээр байж гисэн. Одоо энэ төрийн өмчийн бүртгэл юм нэгдсэн юм байхгүй учраас төрийн өмчийн бодлого зохицуулт сангийн ам үндэсний аудит хурав гурван тоо ойлж. Төрийн бямц гүтгшүүнийг тоо ойлж байд бариг хутлаа юм биш үү? Ягаад түүхээр бямц гүтгшүүнээ сангийн амны мэдээлэлээр бол төрийн бол орон нутгийн өмчтөд 339 аж ахуй нэ гэж. Аудитын газраар бол 537 төрийн бол орон нутгийн өмчтөд аж ахуй нэ гэж. Төрийн өмчийн бодлого зохицуултын газраар бол 467 гэж байгаа байхгүй. Гэтэл манай гишүүд маань 200-170 гэж явж байгаа. Яг үнэндээ өнөөдөр төр өмчөө мэдхгүй шүү дээ. Компаниа мэдхгүй шүү дээ. Яг одоо тоо гэж. Тэгэхээр би одоо асуух чинь одоо цэнгэл дарагын төч энэ хууль гарахаар энэ цэнгэл дарагт төрийн өмчийн бодлого зохицуултын газар юу хийдэг нь нэмэгдэж юу хийдэг нь хасагдах юм. Нэг. Хоёр дахь юм нь энэ хууль зүйн техник найруулгаа бас бодоорой. 24-р зүйлд тэр орон нутгийн өмчөд хариуцсан тухайн засаг захиргааны нэгжийн чигүүрэг гэж заасан шүү. Энэ засаг захиргааны нэгжийн чигүүргийг чинь энэ хуулийн дээр заахгүй шүү дээ. Тухайн засаг захиргааны нутгийн нэгжтэр байгаа орон нутгийн захиргааны байгууллагын чигүүрэг гэвэл өөр. Доторх нь бол захиргааны байгууллагын бүрэлэх гэж бичсэн байна. Чигүүрэг гарчигтаа мөртлөө. Тэр энэ хууль зүйн техникийн хэвд энийгээ бас анхаарах юм байна. За тэр улсын албан тушаалтнуудыг одоо энэ туузад оруулахаа боллоо гэж байна. Зөв. А 3/1-ээс доош хүн төрийн захиргааны байгууллагын төлөөлөл байна гэж байгаа байхгүй. Томьёолол чинь төрийн захиргааны байгууллагын төлөөлөл гэдгийг одоо яама хэлээд байгаа юм уу? Агентлаг хэлээд байгаа юм уу? Ер нь төрийн захиргааны байгууллагын төлөөлөл гэж цаашдаа хууль тогтоомжид бий болох юм уу? Би одоо анхудаа л энийг харж байна л да. Төрийн захиргааны байгууллага. Төрийн төлөөлөл өөр нэр томьёо байх хэрэгтэй юм уу? Энийг ямар утгаар оруулсан юм бэ? Төрийн захиргааны байгууллагын төлөө. Одоо цаашдаа бусад хуулийн дээр төрийн захиргааны байгууллагын төлөөлөл гэдэг ойлголт бий болох нь шүү дээ. За тэгээд дараагийн асуудал нь юу вэ нөхөр зэрэг гүйцэтгэх удирдлагын аль болох багаар хэрэгжүүлэхгүй байя гэж. За энийгээ бас нэг тодруулчих хэрэгтэй баг. Баг гэдэг нь одоо яагаад багаар хэрэгжүүлэхгүй гэж багаар гүйцэтгэх удирдлага гэдэг нь одоо манад ямар газрууд багаар хэрэгжүүлээд балдраад байна. За дээр нь бас энэ хөгжлийн банкны асуудал байж байгаа. Хөгжлийн банкн дээр хийж байгаа бидний одоо төр хороо зүгээр ажиллаж чинь өртсөн байдлаар бол ингээ харахад маш гүйцэтгэх удирдлага төлөөлөл өдрцөв солигдчихэ. 11 жилийн хугацаанд 9 гүйцэтгэх цагт 9 тууцын даргаыг солиод зөэлийн хороонд байн өөрчлөлт орсон. Одоо энэ үйл гараад ингэж. Одоо энэ олон яам тамгын газрын хүмүүс ч ороод ингэ өвчдөг. Энэ олон хүмүүс ч баг ээлж ээлжэрээ тийм хулгай идэх юм шиг идэх тийм байдал үүсчихэд байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ төрийн өмчийн явуулж байгаа үйл ажиллагааны тууц тогтвортой байх асуудал бас яаж харагдаж байгаа вэ? Гүйцэтгэх удирдлага тогтвортой байх тухай асуудал. Нэг дарга өөрчлөгдөх болгонд өөрчлөгдөж гэнэ үгүй. За дараагийн асуудал бол сайдын үүрэг оролцоо нэмэгдсэн гэж үзэж болох уу хасагдсан гэж үзэж болох уу? Одоо салбар хариуцсан сайдуд юм харьяалуулж байгаа маягийн хэлж шүү дээ. Нэг талаас бид улсын нөлөөллөөр юм явуулахгүй гэдэг байна. А тэгэхээр одоо цаад утгаараа сайдын эрх мэдэл нь яг хасагдсан хүү би нэмэгдсэн гэж ойлгож болох уу? Тэгээ компани төрийн бол орон нутгийн үлээх үүргийг хариуцахгүй байх гэсэн зарчим 5-2-7-д үүж. Тэгээ эн чи юу хариуцах вүлээ? Энэ За 81 пүржийн сан зэрэг төрийн дэмжиг нэг. Хурлын дарга бас зөвшөөрөл цэнгэл дарга бас нэмэд хариулъя. Битээр бас гишүүний асуулт нэмж хариулъя. За Сүхбаатар гишүүнтэй бол 100% санал нэг байна. Өнөөдөр бол Монгол Улсын авилахын төсөөлийн индекс бас одоо сайнгүй байна. Энийний үндсний суурь шалтгаан устрын намын санхүүжилтээс гадна энэ төрийн эмчт компани засаглалын асуудал байгаа. Энийн одоо тудад ажиллах болон гүйцэтгэх үдрлийн сонголт шалгуулж байгаа процесс ил тод бус улс төрөөс хараад за дээрэс нь энэ санхүүгийн болон үйл ажиллагааны тайлан олон нийтэд ил тод бус ийм зэрэг байдлаас болоод энтх одоо нөхцөл байдал бол амаргүй байгаа. Одоо энийг зас залруулах одоо зайлшгүй шаардлага байгаа гэдэгтэй бол одоо хаанаасаа бодло одоо 100% санал нэгтэй байгаа.
За нэр томьёоны дээр асуудал дээр бид нар анхаарья. Бид нар бас зарим зүйлийг бас зөрүүлж битсэн байна. Энийг бол 100% зөвшөөрч байна. За тэр төрийн төлөөлөл буюу төрийн зархны байгууллагын төлөөлөл гэдэг дээр бол энэ стратегийн чиглэлийн одоо аж ахуйн нэгжлэл байх юм. Өөрөөр хэлэх юм бол үнийн тарифын зохицуулттай төрөөс татаас авч явдаг тодорхой юм сектор дээр компани байгуулж явж байгаа. Жишээ нь эрчим хүчний салбар, эрчим хүч дулаан цахилгааны компаниуд бол үнэхээр одоо юу гэдэг үнийн тарифын зохицуултын чөлөөлөхөөс наад бол одоо угсаа зах зээлийн зарчмаар ажиллах болцоогүй. Энэ үе дээрээ бол үндсэндээ эрчим хүчний яамны бодлого шийдвэрүүлэх ажиллагаатай жишээ нь уялдаж ажиллах зайлшгүй шаардлага байгаад байгаа. Яг ийм төрлийн компаниуд юу. Тэгэхээр энэ дээрээ бол одоо төрийн төлөөллийг бол одоо 3-ны 1-тэй байлгая. Бусад 70% дээр нь хараат бусаар гişүүд бол орж ажиллая. Энийг бол бүгдийн нээлттэй. Гэхдээ төрийн төлөөллийг ч гэсэн нээлттэй одоо сонгон шалгаруулъя гэж байгаа. Заавал эрчим хүчний яамны газрын дарга тэр эрчим хүчний компани тууцдор суух биш. Энийг бас нээлттэйгээр одоо төрийн байгууллага дотроос сонгон шалгаруулж болох юм аа гэдэг зүйл байгаа. За сайдуудын эрх хэмжээ нэмэгдэж байгаа юу асагдж байгаа юу гэж байгаа. Ер нь бол OECD-ийн зарчим зарим улсуудын бас энэ төрийн хэмжээний одоо зохицуултын зарчмуудыг харахаар энэ бол одоо салбарын бодлого шийдвэртээ уялдаж явъя. За эргээд энэ хяналт тавих бүртгэх энэ нэр дэвшигчийг сонгож шалруулахын ажиллагаа төрийн хэмжээний бодлого зохицуулт буюу эндээс одоо хандаж явъя гэдэг л ийм л одоо зарчмаар зарим талаас орж байгаа. Мэдээж төрийн хэмжээний бодлого зохицуулт зарим одоо юу гэдгийг хувьцаа эзэмшигчийн эрхийг бас хэрэгжүүлээд явна. Энэ бол одоо бас нээлттэй байгаа. Тэгвэл эргээд энэ хааны газраас удирдамжаар юм уу эсвэл сайдын тавь гэсэн хүн болгоныг тавих ямарч болцоогүй энэ дээр одоо нээлттэй сонгож шалруулалт болон тодорхой тавигдах шаардлагууд тавьж байгаа. Сүүлийн одоо 8 жил одоо улс төрийн албан тушаал, улс төрийн намын удирдах албан тушаал хашиж байгаа үгч гэдэг юм уу. Өмнө нь одоо тууц олон одоо гүйцэтгүүдээр ажиллаж байхдаа өмнөх компаниа санхүүгийн эрсдэлд оруулаагүй байх ч гэдэг юм уу. Ийм тодорхой шаардлагууд бол ингэж тавигдчих өгч байгаа. За тууцын одоо тогтвортой байдлын асуудлыг ярьж гээд ер нь бол одоо яг хуу тууц олон гүйцэтгэх удирдлага 3-аас тууцын гишүүдийг бол 3-аас дээшгүй жилээр томилох нэг удаа одоо улирах ийм асуудлыг бол энэ хууль дээр тавьсан. За гүйцэтгэх удирдлагыг бол жил тутам гэрээг одоо сунгаад явах уугүй юу гэдгээ бол тууц шийдэд явах. Энэ бол за зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Дамбын Батлуутын урилгаар Эрдэнэт хотын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцжээ. За та бүхэндээ улсын хурлын гишүүдийн дээр юмнаас ажлын өндөр амжилт цай сайхныг хүсэе. За болдын цэнгэл дарах 82. За Сухатар гишүүний асуултанд хариулъя. Сухатар гишүүн бас одоо санал нэг байгаа. Тоонууд бол зөрүүтэй байгаа даа бол би хөлийн зөвшөөрнө. За тухайлбал төрийн болон төрийн өмчин оролцоотой компаниуд дээр бол нэмэгдээ 170 гэдэг тоо гараад байгаа асуудал бол төсөвт үйлдвэрийн газруудын ингээд тоо ингээд нэмэгдчихэж байгаа юм. Өнөөдөр одоо бид энэ хуулиараа нэг асуудлыг зөвчлөх гэж байгаа нь бол хувьцаа эзэмшигчдийн эрхийг хэрэгжүүлэгч өнөөдөр 7 субъект байж байгаа юм. 7 субъект. Тэгэхээр энэ одоо 7 субъект нь өөрөө бол хослол байдлаар бас байгаа байгаа байхгүй юу? Нөгөө 70 30 энэ төр гэдгийг харьцаагаар. Тэгэхээр бид одоо энэ хуулиар бол ер нь хувьцаа эзэмшигчдийн эрхийг хэрэгжүүлэгч нь бол зөвчлж өгөх зүй юм байна. А хоёрд бол биш аль нэгээрээ одоо байх нь дангаараа байх гэдгийг өнөөдөр энэ хуулийн төслөөр бол оруулж ирж байгаа. Ингэхлээр бол энэ бол одоо цаашдаа бол ингэ зэгцрээж явах ингээд бас гол юу нь бол бас нэгдэх юм. А яг үндэ бол орон нутгийн өмчт одоо компаниудын асуудал дээр бол төрийн өмчийн болох цөлтүүдийн газар бол үндсэндээ л мэрэгжлийн арга зүй хөвдөл зүгээр л тусалцаа үзүүлэх ийм л одоо чиг үүрэгтэй шүү дээ манайх. Яг үндэ харьяалдаггүй. Ийм л одоо хуулиараа ийм байгаа. Тийм учраас одоогийн одоо хуулийн дээр ч гэсэн одоо ер нь нөгөө өмчийн хууль хамт ярих ёстой гэж яриад байгаа чил энэ л дээ. Өөрөөр хэлбэл өмчийн хууль нь одоогийн хүлээлттэй байдлаар засгийн газар хурлаар нэг ороод ингээд яамдуудын санал нь юу саналаа нэгтгэгээ ингээд буцаацсан байж байгаа. Тэгэхээр өвн энтэйгээ хамт ярил бүх юм их ойлгомжтой болох юм байнамаа. За дээрэс нь бол яг одоогийн байдлаар бол бид төрийн болон төрийнч оролцоотой компаниуд бол нөгөө нэгдэх, нийлэх, тусгаарлах юмуд бол ингээд байн хийж идэг учраас тоонууд бол бас заримдаа ингээд хэлбэлзэж явдаг юм. Яг өнөөдрийн байдлаар их юм бол 105 байж байгаа. А бид нар өнгөрсөн 7 хоног өтөхөд зарим нэгэн компаниг татан болох процессыг ингээд эхлүүлчихэж явж байгаа. Нэгдэх, нийлүүлэх юмуудыг бас ингээд хийгээ явж байна. А орон нутгийн компаниуд ягаад замбраагүй байгаа гэхээр бол тухайлбал энэ дотор бол тухайлбал өрхийн имлэг 164 им эргэлтийн сан гэж
33 за зарим тохиолдолд бол Ахмадын ха байгуулгын одоо төрийнс байгуулгын хүртэл одоо энэ компани хэлбэрийнхаа бүртгэлд хамаарвалцсан байх шээ те. Тэгэхээр энэ дээр бол юу гэж хэлэх юм гэхээр орон нутгийн энэ одоо компани энэ байдал бол ерөөсөө замраагүй хөл толгоогүй болцсон байгаа байхгүй. Тийм учраас энэ хууль дээр оруулж иж байгаа гол зарчмын асуудал нь бол ерөөсөө төрийн өмчтэй гэдэг л одоо компани байгуулах бол маш одоо болцол шаардлага өндөртэй. Ийм байдлаар нь одоо зэгцэлж игөө гэдэг одоо хуулийн бас гол агуулга бол гэж гол агуулга явж ямаа гэж бид ойлгож байгаа. За зүгээр тууцууд бол тууцуудын бол тоо бол эрс багсна. Тухайлбал Эрдэнэ Монгол нэгдлийг бид нар өнгөрсөн 7-3 дахь өдөр засгийн газрын одоо хурлаар оруулаад корпорац маяг руу нь бол За замын орлын зөвхөн төрөшөнд тодруулсан. Одоо бол эргэж юу хараад байна вэ гэхээр нэг баахан алдагдaltaа ингээл төрийн өмчийн шахааны хүмүүс цуглуулчаад байгаа газар гэдэг. Тэрхээр энэ хуулийг гаргахад бид нар ширэл ийм юм баймир байхгүй. Одоо та бүхэн ингээд төр дандаа хянах гэж чадахгүй. Тэгэхээр төрийн бол орон нутгийн өмчтийн бүх газруудад энэ мэдээллийн нийтийн мэдээлэл ил тод байдлын хуулиач байна уу? Бусад хууль байна уу? Энэ залтан ч байна оруулаад яг жил болгоны тэр ашиг алдагдлаа мэдээлдэг. Гүйцэтгэх удирдлага төлөөлөлт өдр зүвлийн гишүүдийн нэрсийг ил байлгадаг. Хэдэн орон тоотоогоо гээд хэдэн гол үзүүлэлтүүдийг дандаа ил байлгамаар байгаа. Нэгдүгürt. Хоёрдугаарт та бүхэн одоо энэ хичнээн одоо энэ төлөөлөлт өдр зүвлүүд дэр манай энэ яамны газрын дарга ажилт одоо захиргааны албан тушаалтнууд гээд хичнээн хүмүүс одоо давхурдсан байдлаар одоо тоо гаргаад хэлэх юм бол хичнээн хүн байгаа бол одоо бүгд л ямар нэгэн байдлаар нэг тууцад байгаа штэ. Ажлын хайж гоо хамгийн ажилгүй завгүй төрийн төлөө зүтгэх улсуу тууцад орсон. Тэгээ энэ талаар нэг бас тодорхой таа ойлж. За бямбарчгийн тэлмэн 80. Сангийн амны татврын болгын газрын дарга. За сангийн ам тэлмүү зөвхөн гүшүүний асуулт хариулъя. За яг энэ асуудал бол энэ хуулийн төсөлд орсон бас хамгийн чухал залтуудын нэг байгаа. Та харах юм бол 51-р зүйл дээр энэ санхүүгийн тайлбар бүртгэлтэй холбоотой хэсгээр бол бид бол оруулж байгаа хамгийн том өөрчлөлт бол хаалттай нээлттэй байснаас үл хамааран нээлттэй хувьцаат компанийн санхүүгийн тайлбар тавигддаг дээр бүх дэлгэрэнгүй тайлбарын шаардлагыг төрийн өрш компанид тавьж байгаа. Өөрөөр хэлэх юм бол гүйцэтгэх захирлуудын цалин урамшуулал, хандив тусламж, төсөн татвар, тухайн жилд гарсан томоохон хөрөнгөний өөрчлөлт, дэлгэдлийн нэгтлэн бодох бүртгэлийн бодлогын өөрчлөлт гэх мэт бүх мэдээлэл дэлгэрэнгүй гарна. За дээрэс нь 54-р зүйлт дээр энэ олон нийтэд ил тод нээлттэй мэдээлэхтэй холбоотой нэмэлтийн шаардлагууд байна. За энэ дээр бол ерөөсөө компани бүх төрлийн төлөвлөгөө аудитын тайлан энэ шилэн дансны хууль дээр нэмээд орж байгаа. Нийтийн мэдээллийн сан шилэн дансны хууль дээр. Тэгээд дээрэс нь компанид гарсан хэрэг маргаан засаглалын дотоод журам, хөрөнгө оруулалтын мэдээлэл, худалдаа авалтын мэдээллүүд за ямар мэдээллийг нууцд хамруулж байгаа хамруулахгүй байгаа. Дээрэс нь бидний хувьд бол нэмж оруулсан зүйл бол бусдаас авсан болон бусдад өгсөн дэмжлэг, хандив тусламж, нийгмийн хариуцлага өрөөнд гаргасан зардал гэдэг энэ бүх мэдээлэл бол олон нийт нээлттэй байна. Тэр нь олон нийтийн хяналт энэ санхүүгийн ил тод байдал нь бол төрийн өмч компаниудад тавих хамгийн том хяналтын одоо тогтолцооны нэг хэсэг гэдэг байдлаар бид нар бол хамгийн дэлгэрэнгүй бусд улс орнуудын туршлагаас үндэслээд ингэж оруулсан байгаа. За сэнгэл дарга 82. За Эрдэнэ Монгол нэгдлээ нийт 200 орчим туузын гишүүнийг бид ерөөд 27 хүртэл бууруулахаар явж байна. За 2021 оны 2-р сарын 16-ны өдрийн байдлаар 7 хувьцаа эзэмштийн эрхийг хэрэгжүүлэгчээр нь би хэлье. Нийт 67 компанид 55 нь төлөө зурдах зөвлөлийн үйлчилгээ явуулж байна. Төлөө зурдах зөвлөл нийт 494 гишүүн ажиллаж байгаас хараат бос 144 гишүүн байна. Төрийн төлөөлөл хэрэгжүүлж байгаа гишүүд 350 байгаа. Тэгэхээр энэ хууль хэрэгжиж эхлэхээрээ зөвхөн энэ жишээгээр аваад үзэхэд өөрөөр хэлбэл эн чинь төлөөлөл өдөр зөвлөлийн гишүүн 9 гишүүн байхаас 3 нь хараатус байгаа байхгүй одоо. А одоо бүр эсэргээрээ 3 хүртэл нь төрийн төлөөлөл 6 нь бол хараатус болж орж ирхий. Тэгэхээр энэ бол бүр
Тэгээ тэр юм бол нээлттэй сонгож ялруулахаар энэ дээр бол бүр зарчмын бүр эргэлт гарна. Баярлалаа. За. За, Жамаа голын сквадрыг шин тодруулж байна. Одоо манай энэ хэд бас болгоомжлаад байна уу, айгаад байна уу, эсвэл мэдээлэл байхгүй нэг зүйл хэлэхгүй л байна л да. Би бол одоо шил нэг үс. Одоо энэ өнгөрсөн хугацаанд манай энэ төрийн захиргааны албаа агчд байна уу, бусад улс төрийн ядмшалтанд ороод түүцэд орж ажиллаад хичнээн хүн ажилласан гэж 300 хэд л юм шиг байна. Эдний авч байгаа урамшуулд эднийг тооцож үтсэн юм байна уу? Жилд одоо манай энэ төрийн мэдээлэл компани. Түүцэн гишүүнээр ингээд орлогын нэмэлт хүсвэр болгоод байна гэж та нарт танилцуулгад бичсэн байж шээ. Тэгэл ерөөсөд нуль ашиг сонирхлын зөрчил байна гэж одоо манай гишүүч бухимдаж байгаа юм шиг л яриад тийш тээ. Одоо энэ хууль гарлаа бол бид маш том цэгцлэг ажил хийгдэх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ 300 үдээс чинь одоо юу гэдгийг одоо улс төрийн албаншаалт нэг ч хүн байхгүй байгаа гэж би ойлгож байгаа. Тэгэхээр бүгд л яам тамгын газрын одоо тэр төрийн төлөөлөгдөж байгаа улсууд ч орцсон байгаа байх гэж бодож байна. Тэрийгэ тодруулж асуугаад байна. Тэгээд дундчаар ямар хэмжээний урамшуулал ер нь авдгийг энэ төрийн төлөөлж орсон улсууд жоог нь ажлын цагаараа өөрөө хэл ажиллах хэрэгтэй хүмүүс гэдэгт тажиггаар нэм ажилд оролцдог. Тэгээд нь урамшуулал авч ийн. За зочид танилцуулъя. Нийслэлийн ерхий боловсруулын 111-р сургуулийн 7-р ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За хүндэт сурагчид та бүхэндээ сургуулийн өндөр амжилтыг хүсэерээ. Сайн суралцаж сайн болцгоорой. За та хэд одоо D парламент гэдэг аппликейшн мэдхүү. За тэрнийг татж аваад ерхий боловсруулын хууль дээр саналаа өгөөрэй. Та нар одоо гол хэрэглэгч нар асуудлыг мэдж байгаа усад учраас ерхий боловсруулын хуулийг судал саналаа өгөөрэй. За одоо асуултанд 82 голдын цэнгэл дараа харуулна. За энэ асуудал бол ерөнхийдөө байнга яригддаг. За 2016 оноос хойш бол энэ асуудал дээр бол одоо сангийн яам, төлөвлөж болох төлөвлөлтийн газар, засгийн газар хэрэглэх газар бол бас анхаарч ер нь бол цалингийн цалин үндсэн цалин юу лээ? Цалингийн доод хөтөлбөрийн хөлсийн доод хэмжээг одоо хоёр дахин нэмэгдүүлсээс илүүгээр одоо төвцийн урамшууллыг бол нэмэгдүүлж болохгүй гэдэг бол ийм шийдвэр бол үндсэндээ бол яг доктортой мөрдөж явж байгаа. Тий, доктортой мөрдөж явж байгаа. За өөрөө хэлээ. За яам ямар нь хэлэх юм бол 110 эрчим хүчтэй яам бол ерөнхийдөө нэлээд амгаалж байгаа. Эрчим хүчтэй яам бол 113. За төрөмж бодлого зохицуулалтын газар дээр бол 75, зам тээврийн хөдөлгөөний яам зэрэг 30. За засгийн газрын хэрэглэх газар дээр бол 19, сангийн яам бол 28, уул уурхай 11, хүнс хөдөлгөөний яам 11, байгаль зорчин ажиллаж үйлчлэх яам 3, хууль зүйн дотоод хэргийн яам 1 гэсэн одоо ийм байдлаар бол нөгөө хувьсаа эзэчдийн эрхийг хэрэгжүүлэх шаар бол ингэж бол тоогоор нь гэж хувааж авч үзэж болохоор байгаа. Тоохол мотогом. За цэндийн сандрах хэрэг шүү. За баярлалаа. За энэ хуулиар ер нь орон нутгийн өмч төлөвлөрийн газруудыг бүгдийг компани болгож байгаа юм байна гэж. Тэгэхээр бас энэ дотор чинь 20 хүнтэй орон нутгийн өмч төлөвлөрийн газраас хаваалаад 2000 ажилчинтай томоохон хэмжээний улсад татвар төлдгөөрөө хүртэл ингээд ялгаатай байгаа байхгүй юу? Бүгдийг адилтгаад ингээд компани гэдээ аваад үзчихэд ер нь хэр зохимжтой юм бэ? Ядчил тууз гээд 20 хүнтэй одоо орон нутгийн одоо тогтцолт гэдэг юм уу, цэвэрлэгээ үйлчлэгээ гэрэлтүүлэх хариуцдаг нэг ийм одоо аж ахуйн тооцоот үйлдвэрийн газар байгаа байхгүй юу? Одоо эднийх ингээд тууцтай болох юм байна л да энэ хуулиар. Бас л нөгөө зардал дээр нь зардал болж байгаа байхгүй юу? Тэгээ энэ дүүргүүдийн одоо энэ түүк тогтцолтын компаниуд зарим нэг нь хувьчлагдсан. Зарим нэг нь хувьчлагдаагүй байгаа. Ян зан зугаа. Тэгээ хувьчлагдаагүй газрууд нь болохоор ингээд нийслээсээ төсөө